Яг ямар үндсэн шалтгаан байна вэ? Энийг одоо яаралтай оруулж ирэх гэж. Тэгэхээр энээс одоо бас чухал улсын их хурлын бүтцийг сайжруулах тухай би улсын их хурлын бүтэц төсвийн алба бий болох тухай бүх парламентод байдаг байхгүй юу? Улсын их хурлын гишүүдэд тусалдаг. Тэгээ тийм хуулийн төсөл одоо би санаачласнаас хойш үндсэндээ 3 жил болж байгаа. Бараг хэлэлцэгдэхгүй ингээд л байгаа л юм. А гэтэл засгийн газрын одоо хууль санаачлах эрхийг нэг хялбарчилсан энэ болохоор ингээд ногоон гэрлээр ороод ирдэг. Саяхан бид энэ хуулийг чинь унагасан юм шүү дээ. Буцаасан. Яагаад гэвэл засгийн газар хэрхий хэтэрхий өөрийгөө хялбарчлуулад байна. Ер нь хууль санаачлагч нар бол тэгш байх ёстой гээд. Жишээлбэл, энэ дээр татварын хуулийг татвараас хөнгөлөх чөлөөлөх асуудлыг одоо тооцоо судалгаагүй оруулж ирж болно гэж яах шиг, дипломат албыг болно гэж яах шиг тэгж болохгүй ш. Дипломат албыг бид нар хэрвээ одоо аль улсад байгуулах шиг юм. Ер нь ямар ач холбогдолтой юм, эдийн засаг, улс төр энэ бүх талаасаа тэр бүгд л хийгдэх ёстой эд байгаа байхгүй да. Ялангуяа татварын асуудлууд. Ямар үр өгөөж өгөх юм? Ямар дэвшил гарах юм? Бизнесийн салбарт яаж нөлөөлөх юм? Гэтэл энэ зүйлүүдийг одоо ингээ хөнгөвчлөн ингээ оруулсан. Тэр хуулийн төсөл дээр хууль хүчингүй болоход тооцох тухайг яагаад нэмсэн юм бэ гэж. Ер нь зүгээр Нямбаатар гишүүнээ би өөрт чинь бас нэг зүйлийг зүгээр анхааруулчих. Би зүгээр муухай үг хэлэхээ больё. Тэгэхдээ бас нэг бүтэн жил суучихаад энэ том том хуулиуд руу гар дүрэх хэрэгтэй. Зүгээр орж ирэнгүүтээ ингээл том том хуулиудыг барьж аваад ингээд иж болохгүй. Ах нь тэгээгүй. Ах нь 10 жил төрийн байгууллагад ажиллаад бас мэргэжсэн хүн энэ хуралд орж ирж сууж ирсэн. Бусдын гар болоод ингээд битгий гүйгээд ингээд самраад бай. Энэ эрүүгийн хууль дээр Нямдорж гишүүн наадхны чинь нөхцөл байдлыг ойлгочхоод оролцохгүйгээ суугаад байна шүү дээ. Чи тэгэхэд савсганаал хөнгөн хөдлөөл гүйгээл олон юм яриад яваад байх юм. Битгий тэгэлдээ чи. Олон гишүүн чамд хэлж шүү дээ. Энэ чинь олон гишүүн санаачилж энэ хуулийг чинь гаргасан өмнө. Өмнөх их хурлаа бид нар хүндэтгэх хэрэгтэй. Тэгвэл яах гэж гаргасан юм? Энэ хуулийг? Гаргачаад нэг хэдхэн сар болонгуутаа ингээд оролдоод ингээд унахаар чи ямар хэрэг байгаа юм? Тэгвэл энэ хууль санаачлах 76 юм суух ямар хэрэг байгаа юм? Хэдхэн сарын настай хууль батлах гэж байгаа юм бол нэг ухаантай байнд ороод ирсэн одоо ингээд ерөөсөө бүх өмнөх хуулийг барьж аваад өөрчлөөл. Тэр эрүүгийн хууль зөрчлийн хууль дээр бол маш аюултай юм явж байгаа шүү. Юугаа ч ойлгохгүй шүү. Юу хийж байгааг мэдэхгүй шүү. Тэгээ одоо ингээ ногоон гэрлээр нэг ийм хууль бидний буцаасан хууль оруулаад ирсэн. Ганцаараа санаачилчихсан. Тэгэхээр засгийн газар өөрсдөө санаачлал тэр өөрсдийнхөө тэр хязгаарлалтай зөөлрүүлэх гэж байгаа юмнууд байгаа бол аваад ороод ирнэ үсттэй. Тэгээ тэрийг ярьж байгаа л бид хэлцээл явъя л да. Ер нь энэ хууль жоохон тогтвортой байх хэрэгтэй. Жил болохгүй тэгээд баталсан хуулиудаа бид нар үгүй энд одоо нэг 20 30-аад хүн тал нь шахуу бид нар өмнөх парламентод энэ хуулиа батлаа сууж исэн л улсууд шүү дээ. Тэгээ тэрэн дээрээ байх ёстой шүү дээ. Тэр үед буруу юм хийсэн бол муу байна. Муу байна. Одоо тэгээд би муу юм хийж исэн юм а гэж кноп дарах уу? Хуучин гишүүд. Ер нь бол хууль тогтвортой байх тухай асуудлыг бид нар сайн бодохгүй болвол нэг хууль баталчихангуутаа энэ болохгүй нэ, энэ ерөөсөө одоо садаа болж гин гээл тэгэл хялбарчлаад байх юм бол энэ төрийн бүх юм чинь ингээд сад тавигдээд эмх самбраагүй байдал нь эмэгдээд төрийн ажил сулраад тэгээ бидний төр улсаа авч чадахгүй хямраал байж ш. За тэгээ би одоо Даваасүрэн гишүүнтэй одоо юу хэлэх вэ? Би одоо шинэ гишүүн тэгээд элдвээр л намайг одоо энгийн үгээр хэлбэл доромжилж л хэлж байна. Би тэгээ одоо та бүхний хэлж байгаа зарим саналуудыг харалгүй л.